Уильям Льюис нар Санта Ритад өөр ангид сурдаг. Льюисийн багш үргэлж 30 асуулттай шалгалт авдаг. Харин Уильямийн багш 24 асуулттай шалгалт авдаг. Льюисийн багш жилд 3 төслийн даалгавар өгдөг. Хоёр анги ялгаатай тооны шалгалт өгсөн ч жилийн туршид өгсөн нийт шалгалтын асуултын тоон тэнцүү байв. За доогуур нь зорьё. Уильям эсвэл Льюисийн ангиас жилийн туршид хамгийн багадаа хэдэн шалгалтын асуулт авсан бэ? За бүгдээрээ жаахан бодъё. Хэрвээ Льюисийн багш шалгалт бүртээ 30 асуулт оруулдаг бол эхний шалгалтын дараа гэхэд тэр 30 асуултанд хариулсан байх болно. За тэгэхээр энэ бол тийг. За 2 дахь шалгалтын дараа 60 болно. 3 дахь шалгалтын дараа 90 болно. 4 дахь шалгалтын дараа 120 болно. 5 дахь шалгалтын дараа тэр 150 асуултанд хариулсан байх болно. За гэх мэтчлэн цааш үргэлжлүүлээд 30-ын хуваагдагчдыг бичээд байж болно. Энэ нь манай бодолтын үндсэн санаа. За эдгээр тооны хуваагдагчд. Хуваагдагчдынх нь хамгийн багыг нь олно. За Льюисийн хувьд юм байна. Тэгвэл Уильямийн хувьд ямар байх вэ? Уильямийн багш эхний шалгалтаа авахд 24 асуултанд хариулна. 2 дахь шалгалтын дараа 48. За 3 дахь шалгалтын дараа 72. 4 дахь шалгалтын дараа 96. За гэх мэтээр 24-ийн хуваагдагчдыг бичээд байна. 4 дахь шалгалтын дараа 96, 5 дахь шалгалтын дараа 120, 6 дахь шалгалтын дараа 144. Гэх мэтчлэн цааш нь үргэлжлүүлнэ. За юуг олох ёстойгоо эргэн харъя. 1 жилийн туршид Уильям эсвэл Льюисийн ангийнхан хамгийн багадаа хэдэн шалгалтын асуултанд хариулсан байх вэ? Тэгэхээр хамгийн багадаа гэж байна. За гэхдээ тэд ялгаатай тооны шалгалт өгөөд тэнцүү тооны шалгалтын асуултанд хариулсан байх ёстой. За тэгэхээр хоёуланд нь ижил байгаа тоон 120 байна. 120. Льюисийн багш 30 асуулттай, Уильямийн багш 24 асуулттай шалгалт авдаг байсан хэдий ч тэд тус бүр 120 асуултанд хариулсан. За тэгэхээр хариу бол 120. Тэд ялгаатай тооны шалгалт өгсөн гэдгийг анхаараарай. Льюис 1, 2, 3, 4 удаа, Уильям 1, 2, 3, 4, 5 удаа шалгалт өгсөн байна. Гэхдээ хоёулаа л 120 асуулт өгсөн. За одоо харин бодолтой математик тэмдэглэгийг ашиглан бичье. Хамгийн бага ерөнхий хуваагдагчийг олохдоо бид ямар тэмдэглэгийг ашигладаг вэ? За 30 ба 24-ийн хамгийн бага ерөнхий хуваагдагч. Хибээх тэнцүү 120. За мөн хибээхийг олох өөр нэг арга байгаа. Тэр нь юу вэ гэхээр анхны тоо үржигдэхүүн задлж болох. За 30 гэдэг нь 2-ыг үржих нь 15, энэ нь 3-ыг үржих нь 5. 30 тэнцүү 2-ыг үржих нь 3, үржих нь 5. За харин 24 нь за эзэнхрээс өөрөнгөөр бичье. 24 нь 2-ыг үржих нь 12. Харин 12 нь 2-ыг үржих нь 6, 6 нь 2-ыг үржих нь 3. Тэгэхээр 24 тэнцүү 2-ыг үржих нь 2, үржих нь 2, үржих нь 3 болсон. Тэгэхээр хибээх олох аргын хувьд уг олох тоо маань 30 24-т хоёуланд нь хуваагдах ёстой. Тэгэхээр 30-д хуваагдахын тулд анхны тоон задаргаанд нь 2, 3, 5 гэсэн үржигдэхүүнүүд орсон байх ёстой. Энэ нь 30 болно. Тэгвэл энэ 30-д хуваагдах нь байна. За нөгөө талаас 24-т хуваагдахын тулд анхны тоон задаргаанд нь 3 ширхэг 2, 1 ширхэг 3 орсон байх ёстой. За тэгэхээр энэ ч 1 ширхэг 3 байна. Бас 1 ширхэг 2 байна. За ийм дахиад 2 ширхэг 2 хэрэгтэй. Тэгэхээр 2-ыг үржих нь 2. За жаахан доошлуулах юм. Энэ 24-т хуваагдана гэсэн үг. За тэгэхээр энэ бол манай 30 24-ийн хибээхийн анхны тоон задаргаана. Хэрвээ эдгээрээс аль нэгийг нь л устгах юм бол энэ хоёрын аль нэгэнд хуваагдахаа болно гэсэн үг. Жишээ нь хэрвээ энэ хоёрыг авчих юм бол 24-т хуваагдахгүй. Энэ хоёрыг юм уу 3-ыг эсвэл 5-ыг нь авчих юм бол 30-д хуваагдахгүй болно. За тэгэхээр одоо бүгдээрээ ингээд эдгээрийгээ үржүүлье. 2-ыг үржих нь 2, үржих нь 2 нь 8, 3 8-ийн 24, 5-аар үржүүлээд 120.
За дараагийн жишээг авч үзье. У мама 21 цомогтой 1 багц мөн 30 харандаатаа 1 багц авчээ. За ингээд дугуйлчээ. Тэр авсан бүх цомог харандаагаараа ангийнхаа сурагчдад зориулан хоорондоо ижилхэн цуглуулгууд бэлдэв. Тэр хамгийн ихдээ хэдэн цуглуулга бэлдэж чадах вэ? Тэгэхээр бид үнийн хэрэгтээ хамгийн их ерөнхий хуваагчийн талаар ярих хэрэгтэй болж байна. Эдгээр зүйлсийн хуваагчийн тухай ярина гэсэн үг. Бид энэ хоёрыг хоёуланг нь цуглуулгын боломжит хамгийн их тоонд хуваана. За үүнийг бод 2 арга байна. Энэ 2 тооны хамгийн их ерөнхий хуваагчийг авч үзье. Тэгэхээр хамгийн их ерөнхий хуваагч буюу хийх 21 ба 30. Тэгвэл энэ 2 тоог хоёуланг нь хуваадаг хамгийн их тоо хэд вэ? Тэгэхээр бүгдээрээ анхны тоо үржигдэхүүн задлаа. За эсвэл өгсөн тоо тус бүрийн бүх хуваагчдыг жагсааж бичээд ижил байгаа хамгийн их тоог нь олж болно. Эсвэл анхны тоо үржигдэхүүнд задлж болно. За тэгэхээр бүгдээрээ анхны тоо үржигдэхүүнд задлах аргаар бодъё. За 21 нь 3-ыг үржих нь 7. Энэ хоёр хоёулаа анхны тоо. Харин 30 нь 3-ыг үрждэг нь 10. Бишээ 2-ыг үрждэг нь 15. Бид үүнийг өмнө хийсэн 15 нь 3-ыг үржих нь 5 болно. За тэгвэл 2 задаргаанд хоёуланд нь байгаа ямар анхны тоо байна вэ? Энд ч зөвхөн 3 байна. 3-ыг өөр юугаар ч үржүүлэхгүй. Тэгэхээр энэ тэнцүү 3. Энэ нь үнэндээ энэ 2 тоог хоёуланг нь 3-т хувааж болно гэсэн үг. Энэ нь цуглуулгын боломжит хамгийн их тоо юм. За дэлгэрэнгүй тайлбарлах юм бол асуултын хариу бол 3. Асуултаа дүрсэлж үзүүлье. 21 цомог зуръя л да. 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12, 13, 14, 15, 16, 17, 18, 19, 20, 21. За тэгээд 30 харандаанаагаа өнгөөр зуръя. 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10. За тэгэхээр үүнийг хуулаад тавьчих. Бүгдийг нь нэг бүрчлэн зурхаа хэлбэрчлээд хуулаад тавьчих юм. За тэгэхээр ингээд тавих юм бол 20 болно. За дахиад нэг хуулаа тавьбал 30 болно. За бид энэ 2 тоог хоёуланг нь хуваадаг хамгийн их тоо бол 3 гэж олсон байгаа. Тийм учраас тус бүрийг нь 3 бүлэгт хувааж болно. Цомгуудыг 7-7-оор нь 3 бүлэг болгоно гэсэн үг. Харин харандааг 10-10-аар нь 3 бүлэг болгоно. За ингээд ангид орж ирэх 3 хүнд тус бүрт нь 7 цомог 10 харандаа бүхий цуглуулга өгч болох юм байна. Энэ бол УМАМАгийн бэлдэж чадах хоорондоо ижил цуглуулгуудын хамгийн их тоо юм. Би 3 олонлог зурсан. Олонлог тус бүр нь 7 цомог 10 харандаатай. Бүгдээрээ энэ 2 хэрэгслүүдийг хоорондоо ижил байх цуглуулгуудад хувааж болох цуглуулгын хамгийн их тоог оллоо.